sen be chano be erona ando harta bid mongol usgi ungsen jurgiin bolosor hiye gej bodoj baina mongol orom bichleg bol goldu hoir ik turul khuvadaga usen biirin bichleg bolod ujgiin bichleg gej khuvan ujgiin bichlegi bas hatu biirin bichleg gej khildeg bol mana mongol usgiin ungsen jurlag bol tiim бодлоотой биш ээ амархан их төлөв өнөх хэдэн жил байна тэдэм сүүл орхич ачиг шилэг ном дусал гэжиг өвөр нуруу гэдэс өнөх хэдэн жил байна үндэсэн журлагийн боловсрал нэг энэ дугаарт бид нуруу тэдэм ачиг шилэг гэдэсээ бичиж боловсрнаа Монгол үсэг бол босоо үсэг болохоор голд журлаг бол хамгийн чухал байдаг голд журлагаа бид нуруу гэж хэлнэ тэгээд нэг үсэг бол нэг үеэр бүтдэг энэ нэг үе нь бас нэг журлагаас автдаг. Ингээд энэ шилбэл аав гэсэн үг. Тэдэм талгай аа. Тэгвэл ачиг нуруу. Энэ хэдэн үндэсний журлагаас нэг үе бүтэнэ. Аа гэдэг үе бүтэнэ. Тэгэд хоёр үе аа буу хоёр үе. Гэс нэг бүхэл үсэг бүтэнэ аа гэсэн үсэг. Тэгвэл бид дараа нуруу болоод үеийг сурчна. Нуруу хамгийн чухал нь асхан бичих хэрэгтэй. Асхан, нэг асхан. Хоёрт алгуур бичнэ. Шүрэн бичиж болохгүй. Гуравт бол жигд хурдаж. Дэндүү хурдан бичиж болохгүй. Эсвэл гэнт хурдан, гэнт удаан байж болохгүй. Бирэн эхлүүлснээс аваад бирэн хураах хүртэл адилхан хурдаж харагдана. Тэгвэл бид Монгол гэсэн үсгийг хурдаар нэг бичиж үзье. Монгол гэдэг үсэг бол хоёр үеэс бүтжээ. Мон балад гол. Энэ хоёр үеэс бүтжээ. Тэгвэл энэ мон гэдэг нь бол мө тэдэм гэдэс ачиг ном гол гэдэг үе нь ачиг тосол гэдэс сүүл өнөхдөн журлагаас хэлжээ. Анх бичиж байгаа бол таван шугам татаад ингээд гол шугам дээр нь ингээд өсгөө мчинэ. Тэгтээ энэ гол шугамыг дагуулад нурууг нь асхан бичих хэрэгтэй. Тэгээд хэрвээ гарчин дасаад ирдэг юм бол ингээд шугам татгүй ийм дөрвөлжийн хүснэгтэй цаасан дээр шууд ингээд бичиж болно. Энэ гол дөрвөлжийн дагуулад асхан бичнэ. Тэгвэл нурууг яаж бичих вэ? Гол дөрвөлжлэг болно. Имянцтэй. Бид бүдрүүлж жоргаар илхээ бол ингэж ичнэ.
이인 보유. 이 은 하여 알은 처벌나. 야, 요건 안 답해 그 우주링 스가 내리 뭐 우주링 스가 부도 알은 직선 받나. 또 비린 치글은 야마 바이다고 와. 안 글불 오른 비치르게도 와안 비치게 은 고르반 알흠 이 바라탈나. 비르 흐루르 비르 타타 비르 호라 нэг журлагийг бичгэд энэ гурван алхам байна. Тэгвэл нуруу бичгэд бас адилхан. Бирэ эхлүүлэн дарас хийм. Тэгэд буцаагаад авчраад доошоо татна. Татаж байгаад хөнгөөхөн бирэ өргөс хийгээд хураана. Эсвэл бирэ дарас хийгээд буцааж авчраад доошоо татаад дахин буцаагаад бирэ хураана. Буцаахта хойно хэсгээрөө буцаасан ч болно, өмнө хэсгээрөө буцаасан ч болно. Түүн бичиж үзье. Бирэн дарас хийгээд буцаагаад доошоо татаад аажгаар үргэн. Бирэн дарас хийгээд татаад аажмаар үргэн. Бирэ хураан. Хоёрдугаар жилэн бол бирэн дарас хийгээд буцааж авчраад доошоо татаад дахин ухруулаад бирэн хураан. Дарс хийгээд буцааж авчраад бирэн татаад ухруулаад бирэн хураана. Тэгвэл Монгол усгийн альва үеийн бүр нуруу байдаг. Нуруугаар бол үе бүтэхгүй, үсэг бүтэхгүй. Тэгвэл бид энэ чагаан толгой гэдэг усгийг бичнэ. Бичгдэв. Асхан бичнэ, алгуур бичнэ. Тэгвэл жигд хурдастай бичнэ. Нуруу бол асхан гарч байна. Асхан бол өвдөй харагдана. Дараа нь бид тэдмээс сурчна. Тэдний бас толгой гэж гэдэг нь Монгол үгийн үсгийн эхэнд орохыг тэдэм гэж хэлдэг. Энэ бол цагаан толгойн хөснөгтэй нийт 16 тедэм толгой байна. Ва вагийн нь бол 17. Галэг үсгээр гавна 17 тедэм байна. Түл бид энд энэ 5 жилийн тедэмээс сурч байна. Хамгийн ордоор А тедэм А. Агийн эхлүүлэгтэй бол жишүү дараад бира эргүүлээд бас налуудаа 45 градус тэгээд ачхийн гаргаагаад нуруугаа асах гаргана. А Бабал Япон усгын нуутай адилхан шин гүвс яг бөмбөрхөө бишээ. Игээд татаад өн хэсэгтэн бол жаахан асхан шиг гаргаад хайнхын ном нь бол бөмбөрөө тэгээд ач
засхын нуруу ба ха хомбогор талгайтай ха мардаар дусан тэгэд түгүрийг ном гаргана ачиг тэгэд бучаад авчираад нуруугаа асхан гаргана. Энэ бол са са асхан хойшаа татаад урсаа 35 градус ачиг гаргаад норуугаа гаргана. Ийм байтээ ва тэдэн нуруу жахан охор шиг нуруу гаргаад ургасаа 45 градус ох татаад бирэн хураан тэгэд нуруу бира эхлүүлэн татан хураан ингэвчнэ. Сүүлийн дугаартаа бид эдгээр тэдэм талгааны бүр нарийн тайлбарлах болно. Энэ дугаартаа бол дүгүмчлээд энэ таван тэдэмийн бичиж боловсрална. Дараа нь ачгийг бичиж боловсрана. Ачгийг шид гэж бас хэлдэг. Ачг гэж ийм хэлбэртэй. Араа гаргаад хайшаан татна. Нэг араа. Хоёр араатай ачиг бас байна. Бирэхлээд өмөшө араа гаргаад бучаад эргүүлээд бас нэг араа гаргаад бучаагаад доошаан татаад бирэн хураана. Гурван араа бас байдаг. Дарс хийгээд бирэхлээд өмөш араа гаргана. Бучааж авчираад бас нэг араа бучааж авчираад доош татаад бирэ хураана. Тэгвэл ачгийг бичихэд нэгд бол жайган жигд байх хэрэгтэй. Хойт бол арааныхан урт охрон айдл байх хэрэгтэй. Тэгвэл ачгийг жургаар илтгэвэл иймэрхүү хэлбэртэй. Иймэрхүү хэлбэртэй. Тэгвэл бас гурван алхмаар явуулна. Бирэ эхлүүлээд дарс хийгээд бучааж авчираад өмөш налуудаа араа гаргаад бучааж авчираад араа гаргаад бучааж авчираад доошо татаад бирэ хураана. Жишээ час гэсэн үсэг бичиж үзье. Ча га со ан шүтнээ хоорондох зайг нь адилхан асхан урт охрон адил. Тэрвээ бид энэ үсгийг ингэж бичих юм бол өнөөсөө бол өвгөө харагдана, муухай харагдана.
Лоран зайган чигт урд дохор найдал бичих хэрэгтэй. Дараа нь шилвээ бичиж боловсрна. Шилв бол үнэндээ араагийн урд бичсэн хэлбэр болно. Хор нуруу налуудаа 45 градус татаад бирэ хураана. Тэгээд нуруу татна. Дараас хийгээ доошо татаад бирэ хураана. Одоо нэг удаа чи энэ бүхэн садарч гэж. Иймэрхүү хэлбэртэй. 6-аар илтгэх юм бол иймэрхүү хэлбэртэй. Бирэн дарс хийгээд буцааж авчраа, доошоо татаад налуудаа 45 градус урд шиг татаад бирэ хураана. Тэгэд нуруун дээрээс бас нэг шин журлаг ихлүүлээд шин нуруу татна. Гэт бирэ хураана. Бид жишээ үсэг бичи. Има. И ма га има энэ бол шилв бас нэг үсэг инөө гэсэн үсэг шилв бирэ хураана. Тэгээд шин нуруу эхлүүлээд минь ийм айтай. Тэгвэл хамаг сүлийн журлаг гэдэс. Ордар гэдэс бичиж бичнэ. Ирээ дарс хийгээд эхлүүлнэ. Доошоо татаад жүттэй эргүүлээд доошоо татаад бирэ хураана. 6-аар илтгэвэл иймэрхүү маягтай. Бирэн дарс хийгээд нуруугийн дагуулаад доошоо татаад өмшө өн хэсэг ирв бол жаахан асхын шиг татна. Бөмбөрөө биш. Тэгээд дээр хэсгийн бөмбөрөө нуруундаа бучиж ирээд доошоо татаад бирэн хураана. Тэгэл гэдэсээ бичихэд их баг нь адил байх хэрэгтэй. Нэг нь их, нэг нь баг байгаад чигд биш. Өвдөе харагдгүй. Хоёд зайг нь адил байх хэрэгтэй. Олон гэдэс байх үес зайг нь адил. Тэгвэл бид ус, уух энэ хоёр үсгийг бичиж үзье. Гэдэс уу су уух бол дөрвөн гэдэс байна. Гэдэсний их багын адил бичих хэрэгтэй. Уу гу
그러비드 오흑슨 우스기 인기주 치킨 바 그드스니 이흑 바가 내들고 그러라 사이한 하르트고 인기주 치킨 바고 бас нэг бол гдс-ийн ингээд яг төв төгрөгийг бичсэн ч болно. Гэсэн ч орон бичлэг дээр бол энэ гдс-ийг бичихэд өмнөшөө өргүүлээд дөшөө татах үед энд бол захаан асхан гаргана. Тэгэд дээр хэсгийг нь бөмбөрөө. Ингээд дөшөө татна. Энэ бол хамгийн сайн бичих арга. Гэвч дэндүү гурвалж юм болчихвол бас өвгүй. Игээд бичвэл өгөө. Ингээд бас болохгүй. Тэгвэл дараагийн дугаартаа үндэсний журлагийн боловсрол 2 сүүл орхич тусам ном гэж өөр ийм бичиж боловсрно. Та хэрвээ ямар санаа зөвлөж байвал бичлэгийн доор надад үгүүдтэйгээрээ. Тэгвэл дараагийн дугаартаа уулзъя. Баярлалаа.